Hi guys, өнөөдөр би бүр ийм жижигхэн blind box хийсэн байгаа. Саяхан л хийж дууслаа. Энэ нэг blind box computer гэж байгаа шүү. Жоохон харагдахгүй л. За би уншаач, хүсэж байгаа гэж би өөрөө бичсэн, хар гэж бичсэн. Ягаан, нийл ягаан, хар, ногоон, шар, secret гэсэн төрлүүдтэй. За. За, зүгээр задлаа. Уураа авах. Яг гоё хийчихэл ураа наадын. Ураагүй шүү дээ. За би нүдэнч. За энэ ах шиг. Юу вэ? Харин. Яха. Нэх гоё хийгээгүй мөө. Би зүгээр зохиогоо бичсэн. Эмэн. За нэг юм байлаа. За нэрээ нэг comment дээр тийм юугаа хийлгүүлмээр байгаа бол бичээрэй гэдэгсэн, би комментоо хаачихсан билээ. Тэгэхээр ингээд комментоо нээ гэхээр болохгүй байгаа. Тэгээд комментоо нээж болох юм бол нээнэ. За за, баяртай.